нэг нам гарахад үндсэндээ тэр эвссэн намууд бүгдээрээ сонголт оролцсон боломжгүй болчихж байгаа. Тийм болохоор энэ асуудлыг байнгын хоорондоо дахиж нэг ярих шаардлага байгаа. Томьёо л бас өчтөр өөр хураагдсан учраас. За дараагийн асуудал энэ нэрсийн жагсаалттай холбоотой асуудал бид бас анхаарах ёстой. За мөн одоо зөрчлийн хууль болон сонгуулийн хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль гээд ийм өрхөө асуудлыг бас ярих шаардлагатай байгаа. Тийм болохоор их хурлын дараагаас санал хураалтын дараа төрийн байгуулалтын байнгаар бас дахиж хуралдах бололцоо боломжийг бас бүрдүүлж өгөөч гэж за нэгдүгээрт нүсье. Үнэхээр одоо богино хугацаанд сонгуулийн хуулийг бид нэр бас баталж байгаа. Сонгуулийн хуулийн нийт 85 зүйлээс 60 гаруй зүйл буюу 70 орчим хувьд нь өөрчлөлт орж байгаа. Нэгдүгээр өдөр бид нэр бүлгийн хурлаар өргөн барьсан 50-26 тогтолцоог өөрчлөөд олон мандаттай томцсон тойрог болгож өөрчилсөн. Үүнтэй холбоотой маш их өөрчлөлтүүд орж байгаа. За хоёр дахь өдөр ажлын хэсэг хуралдсан, байнгаар оролцсон. Гурав дахь өдөр чуулган ажлын хэсэг чуулган хуралдсан, дахиад ажлын хэсэг хуралдсан. Өчигдөр байнгаар оролцсон, чуулган хуралдсан. Үнэхээр одоо манай их хурлын хамгийн газар ажлын хэсэг юм бол нойр хоолгүй өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Энэ явцад бас нэг баг зэргийн алдаанууд гарсан бол бас их хурлын гишүүдээс хүлцэлжчихё. Энэ алдаанууд бас өнгөрсөн шүнжэнгээ одоо сууж бас заслаа. Тийм болохоор сонгуулийн хувьд одоо ямар нэг алдаа матгүй бас нэг зөв олон нийт маань зөвшөлдсөд ойлголцоод улс төрийн намууд маань ингээд нэг хил амгүй баталчмаар байгаамаа. Хэн нэгэнд одоо тийм давуу тал олгох ийм бас бололцоо боломжийг бий болохгүй гэсэн хүн болгон тэгш шударга өрсөлдөх бололцоо боломжийг энэ сонгуулийн хуулиар улс төрчд олох ёстой. Энэ үүднээс Монгол Ардын нам хандаж байгаа. А ямар нэгэн байдлаар Монгол Ардын нам одоо өөртөө давуу тал болох гэсэн ийм зүйл байхгүй шүү. Энд дэр таа бүгдийг бас хит одоо юу гэдэг нь хэр хэлгүү бас хит их одоо улс төржилгүү сонгуулийн хуулиа аль болох эрүүлнүүдээр хараад аль болох зөвшөөрөлтөй ойлголцоод батлах одоо бас байр суурийг бас баримтлж ажилласаа гэдгийг хүсэж байна. Бас асуудал байх юм бол дор дор нь засаад явах бололцоо боломж байгаа гэдгийг хэлье. Санал хураалтын дундуур санал хураалтын төгсгөл нэг төр завсарлаад яачих вэ? Дуусахгүй та эцсийн хэлцүүлэг юу? Дуусахгүйгээр. Дуусахгүйгээр шүү дээ. Тий, дуусахгүйгээр төр завсарлаа. Та хэлцүүлэг хийчээд гэдэг тэгэхэр болохгүй. Тий. Тэрний гормын саналаар шийдэх үү? Тэр хүсэл тавьж байгаа. Бараг олчихвол гүдэ. За гормын саналыг санал